байна. Энэ бол манай рок попын гэр бүлийн маш том баяр буюу бидний маш сайхан тийм цугларалт болно гэж би хувьдаа бодож байна. Тэгэхээр үзэгч та бүхнийг энэ үдэш ирээд манай хэрлэнтэй дахин нэг танилцаасаа хэмээн урьж байна. Dolby та бүхэндээ дараагийн үеийн бүтэн танхимын дууралтыг танилцуулж байна. Энд гарч байгаа хамгийн том өөрчлөлт бол бид дуу чимээг суугаар цацгаа болж байгаа явдал юм. Харин одоо эсдэг тэрэг, чанга яригч 1, 2, 3, 4 гэх мэтчлэн дууны хүрд маш тодорхой хөдлөх болно. Бидний хийсэн зүйл гэвэл хүссэн дуу чимээг хүссэн чанга яригч руу өгч болох болсон явдал юм. Харин танхимын дээгүүр чанга яригч нарыг сөөлүүлж өгснөөр эсдэг тэрэг яг дээгүүр чинь өнгөрөх юм. 2016 оны анхны рок попын оддын цугларалт. 2010 оны 4-р сарын 7-нд 19 цагаас UB Palace Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин хэрлэнгийн дуусан мөн зохиосон дуунуудаас бүрдсэн андын чамайга үүлхэн тоглолтод та бүхнийг ангуурж байна. Сара, Арангийн Чука, Дашка, Чимба, Никитон, Ховд, Камертон, Sweet Emotion, Чон, Намын Эрдэнэ, Сэрчма, Дэлгэр мөрөн, Мөнхбат, Үүрэнар, Айдуугаараа андууд та бүхэндээ бэлэг барих болно. Тасалбарыг Ticket.cg мэн болон 86 26 10 17 дугаараар захиалаарай. оны анхны рок попын оддын цугларалт. 2010 оны 4-р сарын 7-нд 19 цагаас UB Palace Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин хэрлэнгийн дуусан мөн зохиосон дуунуудаас бүрдсэн андын чамайга үүлхэн тоглолтод та бүхнийг ангуурж байна. Сара, Арангийн Чука, Дашка, Чимба, Никитон, Ховд, Камертон, Sweet Emotion, Чон, Намын Эрдэнэ, Сэрчма, Дэлгэр мөрөн, Мөнхбат, Үүрэнар, Айдуугаараа андууд та бүхэндээ бэлэг барих болно. Тасалбарыг Ticket.cg мэн болон 86 26 10 17 дугаараар захиалаарай. Урлагт орох хаалга байдаг, гарах хаалга байдаг. Тухайн үед бол үнэхээр юм бас сонин содон гой хоолойтой өвөрмөцсөн юм хоолойтой ийм залуу тэгээ бас их ирч хүчтэй тайзан дээр бол тэгж харагддаг байсан. Тэр үеэс бол мэднэ. Тэгээд дараа нь Элкандор гэдэг хамтлаг байгууллагад явсан шүү дээ хэрэл маань. Өөрөө их тийм оригинал тийм аргил тийм гой хоолойтой шүү дээ. Тэгээд ер нь энэ хоолойг нь би маш их хүндэлдэг. Хэрлэн ах маань гайхалтай дуулахаас гадна маш торгон мэдрэмжтэй өөрөө дуучин хүн болохоор дуунд маш их гоё наалдсан, наалдаж өгсөн. Тэгсэн хэрнээ илэрхийлэлт нь их гоё тийм торгон гоё дууны шүлгүүдийг маш олон дууны шүлгүүдийг рок попынхаа хамт олонтой одоо хамтарч хийсэн байдаг. За дуучин Хэрлэн ахтайгаа мэдээж яг уран бүтээлээр нь танилцж исэн. Тухайн үед Элкандор гэдэг хамтлагт дуулдаг байсан олон сайхан дуунууд нь яг бид нарыг бас дуулж хэлж явах үед ингээд радио, FM дээр их явдаг байлаа. Тэгээд тэр дуунуудаар нь маш их сайн таньдаг. Миний найзын хаа явсан газар нь хуучны хилцс үгээр бол дуу хуур талах тарай даал байж идэг. Хэрлэн ах маань болохоор маш их хүнлэг, сайхан сэтгэлтэй юм хүн байгаа. Ингээд хизээч уулзсан нэг гоё хангаа шиг, уу шиг одоо ахтайгаа уулзсан ч юм шиг бараг автайгаа ч уулзсан юм шиг тийм сайхан дотн сэтгэл үлдээж чаддаг. Бас дээрэс нь гэр бүлээрээ ер нь тийм сайхан найрсаг хүмүүс юм шиг санагддгийн. Тэгээд Хэрлэн ахын маань ихнэр Хэрлэн ах маань өөртөө маш гоё тийм илгэмсэг, сайхан сэтгэлтэй тийм хүмүүс байдаг. Аливаа нэг уран бүтээл шин зүйлийг ихэд тгий гэсэн сэтгэлээр өргөж хүлээж авдагт нь уран бүтээлч миний зүгээс маш их баярлаж явдгаа бас энэ ташрамд хэлмээр байна. Наслах гэдгийг тоолж амьдэрсэнгүй, нам гэдэг нь намайг томоожулсангүй гэж. Манай дуучин Хэрлэн шүлгэж би
хийсэн байдаг. Тэгээ үнэхээр нас гэдэг бол тоо юм гэдгийг бол хоёрхан үгээр нэг дууны одоо багтаамжинд оруулж ингэж хийсэн манай сайхан хэлсэн байдаг. Манай хэрлэн Даруухан. За даруухан гэхэд бас даруухан биш. Гэхдээ даруухан хараад ахад даруухан тэгсэн мөртлөө бас даруухан биш. Яг энэ хүнд байдаг зүйл бас дорндоос болвол ер нь эстрад рок попод орж ирсэн ийм урлаачд одоо дуучид гитарчд гэл ингээл жүжигчд гэл ярих юм бол асар олон хүн байдаг шүү дээ. Дорнд бол ер нь урлагийн талдаа маш сайн ийм бас аймгийн тоонд ордог. Тэр дотроо эстрад рок поп хошин шог дотор бол асар ихээр ноёлдог. Ийм бас авьяастай бас аймаг ард түмэн. Ер нь бол манай соёл урлагийн сургуулийн дуулаачийн тэнхимийн багш нар бол Элкандорын хэрлэн бол хэлдгэн шүү. Тэр бол үнэхээр мэрэгжлийнхэн хоолоогоор дөөр одоо дөөрийн сайхан дуунуудыг дуусан бол энэ хүн юм дуулах байсан гэж. Ингээд ер нь бол миний л мэдхээр бол анх удаага бие даасан тоглолтыг хийх гэж байгаа болоо. За хэрлэн битээр бол ер нь бол дээр байс хойш хамт найз нөхөд чи өдийг хүртэл хамт явж байгаа сайн хамт нөхөр манай байгаа. Монгол Улсын соёлын төрийн ажлын дуучин хэрлэн бид нар бол үн эртний төвхтэй хүмүүс л дээ. Үн эртний төвхтэй гэдэг маань бид нар яг нэг цаг үеийн оюутнууд. Соёл урлагийн их сургууль бид нар яг нэг жил илсэн орж тэгээ яг нэг жил бол хамтдаа цуг төгссөн нэг ёсны хуучнаар бол одоо онжууд юм байна. За бид нар кинодаар хамт сурна. Манай хэрлэн бол дуулаачийн тэнхимд хариалагдчих сурж байсан. Тэгээд тэр цагаас эхлээл бидний бол нөхрөл бол эхэлсэн. Тэгээд тэр эхэлсэн цагийн нөхрөл маань бол өнөөдрийн хүртэл одоо ингээд үргэлжилж сайхан хамтдаа уран бүтээл бие бинийгээ уран бүтээлч бид нар бие бинийгээ дэмжиж өнөөдрийг бол үрж байгаа нь бол бидний нөхрөлийн бас үнцийн очдөг юм болоо гэж бодож байгаа. Тэгээд найз маань бас одоо ингээд UB Pulse-ийн концертын танхимд 4-р сарын 7-ны өдөр андмын чамааг өгүүлэх юм хэмээх сайхан тоглолтыг хийх байна. За хэрлэн битээр 1993-94 оны үед би соёл эрдний өрөөнд анх нэг тон дөнгөж анх байгуулагдаж байгаа үед хэрлэн Баян Монгол хамтлагт дуучингаар байсан. Тэгээд бид нар соёлын төвд яг нэг байшинд хамт ажилладаг байхдаа анх танилцж ирсэн. Нэлээд том лаксвитийн юм дүү байсан тэр үед. Тэгээд жигүүр гараандын ерөнхийлөгч Баттур ахын маань амьдрал гоо бүсгүйгийн сайхан дуунууд Star Studio-ээс амилж 2006 онд яг энэ хоёр дууны дараа Үнэн чайр гэж сайхан дуу яг миний мэдхийн Баттур ах маань яг цаана бэлтгэлийн өрөөний төгөлдөр хурд дээр тоглож хэрлэндээ сонсгож Жин дууг дуулуул яасан гэд өгчээс яг энэ хүн сайхан юм шиг санагдаж байна. оны анхны рок попын оддын цудралт 2010 оны 4-р сарын 7-нд 19 цагаас UB Pulse Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин хэрлэнгийн дуулсан мөн зохиосон дуунуудаас бүрдсэн андмын чамайгаа өгүүлэхин тоглолтод та бүхнийг урьж байна. Сара, Арангийн Чука, Дашка, Чимба, Никитон, Хурд, Камертон, Sweet Emotion, Чон, Намын Эрдэнэ, Сэрчма, Дэлгэр мөрөн, Мөнхбат, Үүрэнэр, Айдуугаараа амдууд та бүхэндээ бэлэг барих болно. Тасалбарыг Ticket-ийн мэн болон 86 26 10 17 дугаараар захиалаарай. Emotion-ы одоо emotion хамтлагийн санан сансаар гэж дуун дээр бол ажилласан миний дуу. Тэгээ шүлгээ маань бол гэрлэн маань утсан. За дуучин хэрлэн ахтайгаа мэдээж хэрэг анх уран бүтээлээр нь танилцж исэн. Тухайн үед Элкандор гэдэг хамтлагт дуулдаг байсан олон сайхан дуунууд нь яг бид нарыг бас дуулж хэлж явах үед ингээд радио, FM-үүдээр их явдаг байлаа. Тэгээд тэр дуунуудаар нь маш их сайн таньдаг. Тэгээд мэрэгжлийн дуучин гэдгээр нь их сайн мэддэг байсан. Тэгээд уран бүтээлийн бид нартай холбоотой хувьд гэх юм бол санан сансаар гэдэг те дуун дээр маань анх ажилласан.
тухайн үедээ энэ дуучин бас гараад хит болж исэн дөө. Олон залуучууд дуртай, бас олон залуучуудын хайрын түүх, гоё дурсамж байдаг бахын дунд. Тэр үед чинь нөгөө Сонор студи гэж байсан да. Сонор студид би бас байрладаг байсан энэ чинь уран бүтээл хийгээ. Тэгээд тэр студи дээр л Хэрлэнтэйг анх таарад тэгээ битээр шууд гадаа зогсож байгаад яагаад чинь тэр үед анхны бороо орж исэн баг шүү. Тэгээд тийм анхны бороо шүн ордог гэж бас энэ эмошны нэр мэрнч гарчлуу яалаа.